Тэгэхээр хоньны ордны танд юу идэвхжиж байгаа вэ гэхээр хэвлийдэх хүүхэд орон гэр аав ээжийн аав ээж үндэс угсаа удам уг гарвал амьдарч байгаа орон сууц орон гэр тэгээд үл хөдлөх тэгээд байгаль нутаг гэдэг энэ энерги идэвхжиж байгаа учраас маш их тэнцвэрийг барьж энэ сардаа амьдрах хэрэгтэй. Жишээ нь гэх юм бол аав ээждээ нүрээ битээ буруулаарай. Тэнцвэртэй хандаарай, тэнцвэртэй харилцаарай. Өшөө дээрээс нь орон гэртээ маш их цагийг зарцуулсан ч гэсэн өөртөө бас цагаа зарцуулаарай, балансыг бариарай. Аав ээж ахан дүүстэй үр хүүхдээ битгий муулаарай. Тэгэх юм бол нөгөө нэг кармачин буцаад үсрээд ороод ирэх учраас балансаа бариарай. Тэгээд та нарын орон гэрийн энерги эвдэгчж байгаа. Учраас орон гэртээ бараг л өнөөдрөөс эхлээд ингээд нэг аяган дотор ус тавиад тэгээд шин сараа ухтаад орон гэрт чинь шин сарын сайхан энерги идэвхжээсэ гэдэг энэ эхлэлийг ингээд тавиад эхлүүл айгуу зүгээр аа. За үхрийн орд. Үхрийн орд маань болохоор та бүгд энэ сардаа 3 дугаар орон зайд байрлана. 3 дугаар орон зай гэдэг маань болохоор эхрийн ордны энергид байрлах байхгүй юу? Тэр нь юу гэсэн үг гэхээр шууд бичиг хэргийн л энерги тань руу ороод ирнэ. Шууд утгаараа. За бичиг хэрэгтэй ингээд дайвар юу орж ирдэг вэхээр таны ингээд ойр зур аялах, ойр зур явах ингээд тамилтаар явах ч юм уу тэр энерги идэвхжин сурах өшөө дээрээс нь ойр зургийн мэдлэг авах, бичих энэ энергиуд идэвхжиж байгаа учраас хэтрүүлэн суралцаад, хэтрүүлэн их бичээд, хэтрүүлэн их томилтоор яваад өөрийгөө ядрааваа. Тэгэхээр балансаа бариарай. Бичиг хэргийн энерги орж ирж байгаа болохоор өшөө дээрээс нь эн чинь нөгөө нэг орон гэр үнд сухсаа гэдэг мэлхийн орд энергитэйгээ холбогдож байгаа учраас таны хувийн шууд утгаараа иргэний өмлөхөө шинжлэх. За орон гэрийн байрыг нэр шилжүүлэх. Энэ бүгд бичиг баримтын энерги идэвхжих болохоор алдуу зай, илүү юм бичвэ явуулчих, дутуу юм хийгээ явуулчих, бүгдийг айгуу сайн нэгтэлж хийгэрээ гэж зөвлөмөр байна. За 3 дугаарт нь болохоор эхрийн ордууд маань. Эхрийн орд маань болохоор та нар маань тэнгэрийн ордны 2 дугаар орон зайраа шилжиж орж ирнэ. Энэ бол мөнгөний орон зай. Тэгэхээр та нарын мөнгө, та нарын санхүү, та нарын төрөвч идэвхжиж байгаа гэсэн үг. Уул нь цагт айгүй хэрэгтэй зүйл шүү дээ уугаасаа. Тэгэхээр энэ дээр нэг анхаарах зүйл байгаа. Та нар мэдээж энэ сайхан энерги ирж байгаад алгадас бол айгүй сайн хөдөлмөрлөд энэ завшаанаа ерөөсөө алдаж болохгүй. Гэхдээ нэг анхаарах зүйл нь таныг үнэлж байгаа газар та байхыг хичээгээрэй. Таныг үнэлэхгүй байгаа газрыг та тэгээд өөрөө тунгаагаад шийдвэр гаргах шаардлагатай гэсэн үг. Яагаад гэвэл таныг үнэлэхгүй байгаа газрын энерги танд байгаад ах юм бол эн чинь мэдээж таагүй. Тэр таныг хаана үнэлж чинь, танд хаана илүү их мөнгө амлж чинь тэр бүгдийг илүү их сайн хянж үзэх хэрэгтэй. Тэгээд мөнгө орж ирэх тэр урсгалуудыг айгүй зөв бас ингээд бити алдаарай. Тэр боломжуудыг бити алдаарай. Тэгээд мэдээж төрөвч гэдэг энерги идэвхжиж мөнгөний энерги мөнгөний гэрч өөрөө төрөвч ахгүй юу? Тэр төрөвч идэвхжиж байгаа учраас бас төрөвчөндөө ингээ гоё шившлэг хийгээд төрөвчөө гоё өрөөгөөд ийм бас зан үйл хийвэл бас айгүй сайн байгаа. Үхрийн ордтой би зан үйл зааж өгөөгүй байна. Үхрийн ордны маань бичиг хэргийн энерги идэвхжиж байгаа. За аян замын энерги идэвхжиж байгаа учраас машин тэрэгтэй болохыг хүсэж байгаа. Машин тэрхний энерги идэвхжүүлмээр байгаа бол машинтай болмоор байгаа бол баг онгоцтой болмоор дугуйтай болмоор би тэгмээр байна гэдэг бас хүслийг бичвэл бас айгүй сайн байдаг байгаа ийм засал байгаа шүү. Гэхдээ би энэ бүх заслуудыг өнөөдөр эхлээрэй гэж юусо зөвлөмөргүй байна. Энийг ядаж өнөө оройн 6 цаг болсны дараа 7 цагаас хойш эхлүүл айгүй сайн байдаг байгаа энэ удаадаа. За ингээд 4 минут болчлоо би дараагийн бичлэгээр дараагийн 3 ордоо тайлбарлаж өгье.